Сүүлийн үед интернетээр дүрэн байгаа хурдан баяжих хандлтыг залуустад өгч төөрөгдүүлдэг энэхүү залилангийн зарим нэгэн аргууд надад үнэхээр хүнд дээрээс нэмдэг туссан учраас хөдөлмөрийн үнцэн болон хяналтын үнцэн маш чухал болохыг харуулах үүднээс энэхүү бичлэгийг хийхээр шийдсэн байгаа. Сайн байцгаана уу? Намайг Айка гэдэг. Тэгээ би одоогоор Солонгос улсад суралцж байгаа 4 дахь курсын оюутан байна. Өнөөдөр та бүхэн Солонгост амьдарсан бараг 4 жилийн хугацаанд хэрхэн хяналт ба хоримтлын ачаар 22 сая вон төлөөж чадсан түүхээ хуваалцахаар шийдлээ. Яг үндсэн бичлэг рүү орохоос өмнө нэг зүйлийг тодорхой болгох шаардлагатай байх. Би энэхүү бичлэгээрээ дамжуулж ямар нэгэн амар хэлбэр аргаар мөнгө олох аргыг заах гаагүй. Дээрээс нь би өөрийнхөө сургалтыг борлуулах гаагүй. Яг цэвэр өөрийнхөө яаж хяналт хийж байсан, зам хоримтлаа үүсгэж байсан энэ талаараа дэлгэрэнгүй хуваалцахаар шийдлээ. Миний өөрийн мөнгө цуглуулах дадал болохоор Солонгост ирээд би болоогүй. Яг Монголд халхангийн сурагч байхад юнгтуун гэж ярьдаг те бид нар халаасны мөнгө ер нь авч үзэж байгаагүй. Тэгээ тухайн үед маш олон зүйл хийж 12 дугаар ангид төгсөхдөө л би нэг 6-аас 7 сая төгрөг цуглуулчихсан байсан. Тэгээ сурагч хүн яг юу хийж яаж мөнгө олд юм бэ гэд гайхаж магадгүй. Гэхдээ би бичлэгийн дундуур төгсгөл хаваар ер нь яаж энэ мөнгийг олж байсан талаар зах зохиосон дуртгална. Тийм болохоор дуустал үзээрэй. Солонгос сургалтын төлбөрөө төлөхөөс гадна мөнгө хэрэглээний зардал, байрны төлбөр энэ бүгдээс гадна одоо тусдаа ингэж хоримтлал үүсгэн мөнгө суулгана гэдэг бас жаахан ярвигтай зүйл гэдгийг манай Солонгост байдаг оюутнууд ер нь мэдж байгаа байх. Миний хувьд болохоор би Солонгост ирэхдээ 4 жилийн тэтгэлэгтэй ирсэн. 4 жилийн 70% сургалтын төлбөрийн тэтгэлэг авсан ба сургалтын төлбөрийн 30%-ийг л яг өөрөө хариуцаж төлөөд явж байсан гэсэн үг. За тэгээд үүнээс гадна байрны төлбөр мөн бас зардлаас гадна ингээд хоримтлал үүсгээд явсан гэсэн үг. Нэгдүгээр курсын оюутан байхдаа хамгийн анх орж ирээд би өөртөө нэг зорилго тавьж ирсэн. Тухайн үед болохоор маш том зорилго юм шиг санагддаг байсан ч гэсэн одоо бодохны зорилгоо би бараг 2 дахин давуулаад биелүүлчихсэн сууж байгаа. Тэр нь юу вэ гэхээр сургуулаа төгсгөөс өмнө зайлшгүй 10 сая вон цуглуулсан байна гэж өөртөө ийм зорилго тавьсан байгаа. За тэгээд 4 жилийн 70% тэтгэлгээс гадна би Солонгос ирэхдээ маш том зэвсэгтэй ирсэн. Тэр нь юу байсан бэ гэхээр миний топикийн оноо байсан. За Солонгост ирэхээр цагж байгаа хүүхдүүд болохоор боддог тийм үү. Хэлний бэлтгэлээр ирэх үү эсвэл шууд бакалавраараа ирэх үү гэд эргэлздэг баг. Миний бодлоор болохоор Монголдо хэлээ сайн сураад топик оноогоо аваад ирэх юм бол тань цаг хугацааны хувьд ч гэсэн санхүүгийн хувьд ч гэсэн маш том хөрөнгө оруулалт болдгоо гэж би боддог. Тэгэхээр Монголдо хэлээ сайн сураад ирээрэй. 4 жилийн турш семестр болгон 30%-ийн төлбөрийг буюу 1,500-аас 1,600 мянган воныг би өөрөө хариуцах шаардлагатай болсон. Гэхдээ манай сургуулиас болохоор нэмэлт мөнгөнд тэтгэлэг хаяа өгдөг байсан. Энэ нь болохоор голчтон болон топик онооноос шалтгаалж өгдөг ийм тэтгэлэг байгаа. За тэгээд үүнийхээ ачаар би нэг семестр бүр ингээд төлбөр төлөөгүй үе ч гэсэн байгаа. Тэгээ хэдийгээр сургуулаас голчтонгоос хамаарч ингэж нэмэлт мөнгөнд тэтгэлэг өгдөг ч гэсэн би үүнд найдаад суугаагүй. Семестр болгоны төлбөрийг заавал төлнө гэж тооцож одоо ажиллаж олоод тэрхүү мөнгө хадгалдаг байсан нь намайг сэтгэл зүйн хувьд маш тайван байлгадаг байсан. Тэгээд яаж хадгалдаг байсан бэ гэхээр энэ бол зөвхөн миний ашигладаг арга. Гэхдээ та бүхэндээ хуваалцъя гэж бодлоо. Энэ болохоор тэрхүү мөнгийг би ер нь байхгүй л гэж бодчихдог байсан. Найзууд маань асуудаг л та надаас яаж мөнгө цуглуулад байд юм бэ? Би ингээд юмд бол үрчээд ах юм аа. Сар болгон орж ирж байгаа мөнгөө ингээд бүгднгийн зарлагаар гаргаад үрчээд байна. Надад нэг мөнгө хадгалах арга зааж өгөөч гэд найзууд маань асуудаг. Тэгэхээр би юу гэдэг вэ гэхээр зүгээр л байхгүй гэж бодчих. Тэр мөнгийг байхгүйгээд бодоод хадгалсан цагт л магадгүй 1 жилийн дараа 2 жилийн дараа чиний хадгаламж хэрэг болсныг чи өөрөө ч таамаглахааргүй тийм их мөнгө цуглуулсан байх болно. Тэгэхээр тэр мөнгийг байхгүйгээ л бодчих. Солонгосын их сургуулийн систем ер нь 3-аас 6 дугаар сар хүртэл хаврын семестр, 9 дугаар сараас 12 дугаар сар хүртэл намрын семестр гэж явдаг. Тэгэхээр дунд нь болохоор 1 дугаар сар, 2 дугаар сар бүтэн амраад, за мөн 100 болохоор 7 дугаар сар, 8 дугаар сар гээд нийтдээ 1, 2, 7, 8 би 4 сар ингээд бүтэн амарч ин гэсэн үг. Тэгээ би энэ хугацаанд өөрийгөө бүтэн цагийн ажилтан гэж бодоод энэ хугацаанд ажилд олсон мөнгөө ер нь маш их цаашин далт хийдэг байсан. За харин хичээлийн үеэр болохоор жоохон өөр. Ягаад вэ гэхээр хичээлээ талтуулахгүй дээрээс нь дүнгээ сайн гаргахын тулд мэдээж хичээлээ хийх шаардлагатай болно. За тэгээд үүний тулд болохоор 7 хоногт нэг 2-оос 3 өдөр хамгийн ихтэй нэг 3 өдөр цагаа таруулаад ажил хийдэг байсан. Тэгээд энэ үеэр болохоор байнга ажиллах биш, шалгалтын үеэр шалгалт өгөөд ирэх юм бол жишээ нь чүнгангусаа буюу дундын шалгалт, кимайгусаа удирдлагын эцсийн шалгалтын үед өгөөд ирэх юм бол ер нь ажилласаа нэг 2 өдрийн чөлөө авдаг ч юм уу ингээд хичээлээ хийгээд зохицуулаад явдаг байсан.
Олсон орлогоо хэрхэн хуваарлдаг байсан бэ гэх юм бол би хамгийн түрүүнд хадгалах мөнгөө эхлээд 50-60%, орлогынхоо 50-60%-ыг шууд хадгаламжийнхаа данс руу хийждэг. Түрүүний байхгүй гэд бодчих гэсэн аргаар би хамгийн эхлээд 50-60%-ыг шууд хадгаламжийнхаа данс руу хийдэг гэсэн. Тэгэхээр манайха юу гэх гээд байгаа вэ гэхээр эхлээд мөнгөө үрчээд хадгалах биш, хадгаламжиндаа хийчээд үлснийг нь зарцуулдаг. Ийм дадлыг суулгаарай. Орлогынхоо 50-60%-ийг хадгаламжиндаа хийгээд үлдсэн мөнгөөрөө байрны түрээс болон хэрэглээний зардлаа зохицуулдаг байсан гэсэн. Тэгээд зарим нэг үед болохоор орлого сайн байсан, эсвэл маш сайн хянаж чадах юм бол орлогынхоо нийт 70%-ийг ч гэсэн хадгалах боломж гарч ирдэг байсан. За тэгээд бас хитрхи хадгалаад хитрхи гамнаад ээж болохгүй, заримдаа өөрийгөө шагнах хэрэгтэй байдаг. Би болохоор өөрийгөө яаж шагнадаг байсан бэ гэхээр сургуулиас нэмэлт мөнгөнд тэтгэлэг өгсөн үед болохоор өөртөө MacBook байдаг ч юм уу, iPad байдаг ч юм уу аваад өөрийгөө ер нь шагнаждаг байсан. Одоогоос яг жилийн өмнө MacBook авмаар санагдаад, дээрэс нь мөнгөө ч гэсэн хэмнэж хоримтлал үүсгэмээр, хоримтлалтаа нэмэр болмоор санагдаад ингэж хоёр сонголттой нүүр тулгарч ийсэн. Гэхдээ яг тэр үед болохоор маань сургуулиас нэмэлт мөнгөнд тэтгэлэг өгч таарад тэгээд би тэрхүү мөнгөөрөө MacBook авч чадсан байгаа. Тэгэхээр хаяа ч гэсэн өөрийгөө шагнаж агаарэ. Хитрхи их бас ингэж хуримлалт улаарад хэрэггүй. Тэглээгээд мөнгөө хамаа намаагүй цацаад ингэж үргэлгэн зан гаргаж болохгүй. Ер нь бүх юмд баланс гэдэг зүйл чухал гэдгийг анхааруулмаар байна. За дараагийн хэсэг рүүгээ оръё. 3 дугаар хэсэг болохоор амьдрах орчин ба roommate-ийн давуу талын талаар ярив. Миний хэрэглээний зардлын ер нь хамгийн том хэмнэлтийн арга болохоор roommate-тэй болох байсан. Мэдээж ганцаараа амьдрах юм бол тав тухтай, тайван, амгалан байж болно. Гэхдээ roommate-тэй байхын давуу тал нь гэх юм бол нэгдүгээрт болохоор ингэж хүн хоорондын харилцааны тал дээр маш олон зүйл сурдаг юм шиг санагдсан. Дээрээс нь ингэж гадаад оронд ганцаараа амьдрснаас илүүтэй өөр гэр бүл төсөж торинсон, өөр зан характертэй хүмүүстэй амьдарч үзэх юм бол хүнтэй харилцаж сурах, за мөн бусдыг ойлгох гэдэг ер нь амьдралын маш том ухаанд суралцдаг юм шиг санагдсан. Тэгэхээр миний зөвлөгөө болохоор аль болох roommate-тэй болох. Солонгост ганцаараа one room буюу нэг өрөө байр түрээслэхэд хамгийн багадаа дор иж 400-500 мянган вон шаардлагатай болдог. Түрээснээс гадна сар бүр тогны мөнгө, цахилгааны мөнгө зайлшгүй гарах шаардлагатай болдог. Үүн дээр нэмээд эрүүл мэндийн даатгалын төлбөр болох нэг 75 мянга орчим вон сар болгон гардаг. За тэгээд утасны төлбөр, хоол ундны мөнгө, за мөн бас бусад зардал гээд ганцаараа амьдрах нь ер нь маш их зардалтай гэж харж болно. Ганцаараа амьдрах юм бол хамгийн багадаа 500 мянган вон ингэж байрны түрээсэнд л өгөх байсан бол roommate-тэй болчих юм бол би энэ мөнгөнд түрээсээ ч өгчнө. За мөн тог усныхаа мөнгийг ч өгчнө. Эрүүл мэндийн даатгалын мөнгөө ч гэсэн өгчнө. Үүнээс гадна бас зардлаа төлөөд явах боломжтой. Ер нь маш их хяналттай гэж харж байна. За 4-р хэсэг рүү орцгоор энэ хэсэг болохоор хоббигоо орлого болгосон буюу side hustle гэдэг хэсэг байгаа. За би түрүүн бичлэгийн ихэнд дурдсанчлан Монголд байхдаа ахлах сургуулаа төгсөх үедээ нэг 6-аас 7 сая төгрөг цуглуулсан гэдгээ дурдсан. Энэ мөнгийг яаж цуглуулсан талаар ярихаар шийдлээ. Би Монголд байхдаа Монголд K-pop сонирхдаг хүүхдүүд маш их олон байдаг байсан. Одоо ч гэсэн олон байгаах. Тэр хүүхдүүдэд зориулаад Солонгосоос K-pop альбом, мерч, за мөн фотокарт гэд энэ зүйлсийг авчирч захиалгаар борлуулдаг байсан. Солонгос дээрээ хичээлээсээ болоод ер нь маш их завгүй болсон учраас үүнийгээ би зогсоосон байсан. Тэгэд би энэ дээрээ Солонгос фэнүүдээс гадна гадаад фэнүүдийн community-д орсон байсан. Энэхүү community-д байсан Канадын фэнүүд, Австралийн фэнүүд, ер нь Европын орны фэнүүд надад айгүй хандаж эхэлсэн. Чи ингээд англиар ч гэсэн бидэнтэй холбогдож чадна. Тэгээд дээрээс нь солонгос хэлтэй учраас бидний proxy болоод өгөөч гэж надаас хүссэн. Proxy гэдэг нь болохоор зуужлагч гэсэн үг. Солонгосын сайтуудаас альбом захиалж өгөх, замун фотокарт захиалж өгөх гэдэг энэхүү жижиг сажиг ажлуудыг би ер нь хийгээд явдаг байсан гэсэн үг. Тэгээд үүнийгээ side hustle буюу POP гэж хэлж болно ер нь. Тэгээд солонгост үүнийг хийдэг хүмүүс нэлээх байдаг ч гэсэн англи хэл мэддэг хүмүүс ер нь тэмчих байдаггүй юм шиг байлээ. Тэгээд үүнийг ашиглаад манай community-д байсан хүмүүс над руу холбогдоод тэгээд би энэхүү ажлыг хэсэг зуур хийсэн байгаа. За тэгээд харамсалтай нь миний харилцагдаг байсан community буюу одоо манай бидний дэмждэг байсан хамтлаг тарахаар болоод тэгээд тэрхүү community бутарсан байгаа. Тэгээд хамгийн гоё мэдээ нь гэх юм бол би энэхүү сонирхлоороо дамжуулаад одоо байгаа байрныхаа барьцаа мөнгө буюу сая воныг ингэж олж исэн гэсэн үг. Ерөнхийдөө proxy буюу зуучлагч хийгээд байрныхаа барьцааг олсон гэсэн үг. Хэдийгээр тэрхүү хамтлаг маань тараад би энэхүү proxy буюу зуучлагч хийдэг ажлаа хийгээ болсон ч гэсэн энэ надад үргэлж бидний эргэн тойронд байдаг гэсэн мессежийг өгсөн юм шиг санагддаг. Солонгос ирснээс хойш ямар ажил хийж үзсэн бэ гэдэг талаар ярилцгаая. Ер нь хийж үзээгүй ажил гэж ховорхон байгаа.
монголчуудын маш их хийдэг буудлын цэвэрлэгээ, үйлдвэрийн ажил, 24 цагийн дэлгүүр, дээрээс нь дахианы газар гээд зөндөө их ажил хийж үзчихсэн. Би тэгээ одоо ч гэсэн боддгийн 0-ийн өрөөх ч гэсэн ер нь цэвэрхэн угаагаа сурсан байхад тэр ч гэсэн нэг төрлийн эрдэм ээ. Тэгэхээр ер нь бол ажил хийж хүн болдог, ард давж хөлөг болдог гэдэг энэ үгийг маш өөртөө суулгаж ийж ажил хийж сурна, дээрээс нь хөдөлмөрийн үр шимийг мэдэрнэ гэж боддог. Одоо болохоор би тодорхой хэмжээний хоримтлалтай болсон учраас эдгээр ажлуудыг хийхгүй байгаа. Тэгээд одоо яг хийж байгаа ажлынхаа талаар бичлэг дараа нь дэлгэрэнгүй оруулъя гэж бодож байгаа. Хэрвээ сонирхож байгаа хүмүүс байх юм бол доор комент үлдээгээрэй. Тэгээд хаяа нэг бууж өгөх үе мэдээж гарна. Би ер нь тэтгэлэгтэй юм чинь ингэж их хичээх хэрэг юу вэ? Ингэж их улаарлаа мөнгө цуглуулах хэрэг байна уу гэж бас хаяа мэрсээр боддог байсан. Гэхдээ энэ хүү бодлыг даван туулах хамгийн том зүйл бол миний зорилго байсан. Сургалтын төлбөрөө бүтэн олохын тулд нэг ч өдөр амралтгүй ажилладаг оюутнууд маш их байдаг. Би ч гэсэн тэдгээр оюутнуудын адил төлбөрөө бүтэн төлж гин гэж өөртөө бодож суулгаад тэгээд тэрхүү мөнгөө байхгүй гэж бодоод хоримтлалтаа хийдэг байсан нь миний өнөөдрийн хоримтлалыг үүсгэсэн юм болов уу гэж боддог. За бичлэгийн төгсгөл нэг зүйлийг маш нухацтай хэлмээр байна. Тэр нь юу вэ гэхээр сүүлийн үед интернетээр дүүрэн байгаа би сард хэдэн сая төгрөг болдог. Та миний сургалтанд сууснаар яг надтай ижилхэн ийм хэмжээний мөнгө олох боломжтой гэсэн нэг төрлийн залилангийн ийм гэмт хэрэгүүд гараад байгаа. Солонгос ч гэсэн энэхүү төрлийн залилан ойрд маш их газар аваад байгаа учраас анхааруулахаар шийдлээ. 천만원 버는 법, 월 500 버는 법. 누구나 쉽게 할 수 있다. 찾기 위해 평범한 사람들의 카카오톡 계정을 돈 주고 빌리는 현실. 일명 팀미션이라 불리는 사기는 손쉽게 돈을 벌 수 있는 부업이 있다며 광고를 해 사람을 모은 뒤 피해자들을 전용 대화 채널로 유인해 거액의 돈을 착취합니다. 부업 사기 буюу сард 10 сая вон олох арга. Өдөрт 2 цаг зарцуулаад сард 5 сая олох. За энийг болохоор хүн болгон хийж чадна гэдэг ч юм уу. Иймэрхүү төрлийн буап саги маш их гарах болсон билээ. За тэгээд үүнтэй тэмцээд бас засгийн газраас ямар нэгэн арга хэмжээ авах талаар хэлэлцэж байгаа юм билээ. Монголд ч гэсэн иймэрхүү төрлийн залилан маш их ойрд гарч байгаа учраас та бүхэн маань мэдээлэлд шүүлтүүртэй хандаарай, дээрэс нь янз бүрийн сургалт битгий аваарэ гэж зөвлөмөр байна. Яг үүндээ тэр хүмүүс өөрсдөө мөнгөө олдог биш, тэрхүү сургалтыг авдаг хүмүүсийн мөнгөөр амиа зогоодог тохиолдол маш их байдаг. Тэгээд маш олон залуусыг хохироодог нэг төрлийн залилан учраас та бүхэн болгоомжтой байгаарай. Солонгос нэг юм үг гэдэг байхгүй юу? 진짜 돈 되는 건 남한테 알려주지 않는다. Буюу жихнээсээ мөнгө олдог арга байх юм бол хүмүүст мэдээж хэлхийг хүсгүй, хуваалцахыг хүсгүй шүү дээ. Тийм учраас та бүхэн маань энэ тал дээр шүүлтүүртэй хандаарай. Тиймээс үе тэнгийн залуустай хандаж хэлэхэд мөнгө олох амархан арга, хэлбэр арга гэж байхгүй. Жинхэнэ мөнгө яаж олддог вэ гэхээр таны бодит хөдөлмөр, тууштай байдал, санхүүгийн зөв сахилга бат. Энэхүү гурван зүйлсээс ер нь бий болдог юм шүү. Тэгэхээр мөнгө олох хэлбэр арга гэж байхгүй. За тэгээд хамгийн анхны YouTube-ийн бичлэгийг маань дуустал үзсэнд баярлалаа. Хамгийн анхны учраас туршлагагүй, дээрээс нь жоохон нуршсан байж магадгүй. Тэгээ солонгостой холбоотой, за мөн хэл соёлтой холбоотой контент ер нь цаашдаа хийх учраас та бүхэн намайг subscribe хийгээд битгий мартаарай. Баяртай.